Олавт хайртай юу? Аавтай хайртай юу? Аава, ова. Аа, аава Олавт. Аав дандаа охиныхоо хүслийг дандаа биелүүлж байна заа юу? Аава хайртай. За. Байна уу? Оо, Олаф уу? Аа, бид гурав парк дээр ирсэн, Ялгуунаа хүлээгээд байна. Энэ охин хүлээгээд байна, хэлээрэй. Би хүлээж. Тэ. Оо, ирэхээ больчихсон юм уу? Арай болоогүй. Оо, бүр ирэхгүй гэнэ. За. Оо, уг нь Ялгуунаа хүлээж байсан юмсан. Оо. Олавт уулзмаар байсан юм уу? Эли, байж та, би яриад та ахаад. Тий, Ялгуунаа хүлээгээд байгаа. <gasps> Ирнэ гэнэ Ялгуунаа. Ова. Явж Олафыг олцгоох уу? За тий, явцгаая. Миний охин Олафт юу хүү? Аа, уулзъя. Тэр мөн үү? Хин бэ? Хүүхдүүдтэй бүгд хүүхдүүд ч үлдэхгүй, ээж аав нь хүртэл бүгд тойроод зогссон. Тэгээ хөөрхөн юм байна. Зураг авах болж. За, тэгээд ингээд өнөөдөр бид гурав охиноо баярлуулах гээд одоо Олаф ирнэ. Entertainment цэг мн үлгэрийн баатрууд ирсэн байна. Тэгээд энэ одоо энэ баатруудыг бол хүүхдийн баяр, дээрээс нь тэгээд одоо тоглолтууд, төрсөн өдөр, үсний найр бүх өдөрт дуудах боломжтой юм билээ. Үнэхээр гоё байна. Хүүхдүүд ирсэн бужигналзаад. Би Peppa Pig дуртай, би гэдэг Олаф санаад байна. Олафыг санаад байна уу? Олаф нь ирээгүй байна уу? Баярлалаа. Ялгуунаа тэрийг хартаа. Олаф маш их. Сайн уу? Чамайг хэн гэдгийг? Надаа. Сайн уу? Ялгуунаа. Хэн бэ миний охин? Аав. Чамайг Олаф гэдэг штэ. Энэ дотор хэн байгаа? Аав. Аа! Аав биш, Олаф биш дээ, Ялгуунаа. Аав нь охиныгоо баярлуулах гээд миний охин зөндөө удаан хүлээсэн болохоор аав нь Олаф болоо хүрээд ирлээ. Чи Олаф хайртай юу? Аавтай хайртай юу? Аав. Аава. Ааваа хайртай юу? За. Тэврий. Хэн бэ? Аав. Чи ямар гүргийн юм бэ? Аав нь сая дотор Олафны дотор байж байгаад аавтай хайртай юу, Олафтай хайртай юу гэсэн чи аавтай хайртай гэхээр нь аавынх нь бас нулимс зэлгэн л дээ. Олаф нь хэн бэ тэгээд? Аав. Олаф хайртай юу, аавтай хайртай юу? Аава, ова. Аа, аава Олаф. Аав дандаа охиныхоо хүслийг дандаа биелүүлж байна заа юу? Аава хайртай. За. Тэгээ өнөөдөр бол ёстой хүүхдүүд баярлуулсан, бүр үнэхээр гоё өдөр байлаа. Тэгээ ингээд олон хүүхдүүдтэй ингээд парк дээр байсан чинь бүр цаанасаа ингээд инээгээл инээхээ больж чаддаггүй юм байна. Үнэхээр гоё юм байна. Дээрээс нь бас энэ гоё баатруудын хувцас өмссөн чинь яг л хүүхдүүдийн баатар болсон юм шиг бүр энэ жилээс татаж ангаагаад аймар гоё юм байна. А энэ зүйлийг хэрвээ та хүүхдүүдтэй бас одоо найзуудтай санал болгох юм бол entertainment цэг мн гэж байдаг. Entertainment цэг мн болохоор одоо хүүхдийн сэвлэг үргээх, хүүхдийн төрсөн өдөр, хүүхдийн баяр, хүүхдтэй холбоотой бүх баярт танай хүүхдэд одоо хамгийн хайртай, дуртай дотны баатруудыг одоо урьж авчирч одоо хүүхдүүдтэйгээ нэг өдрийг одоо гоё өнгөрөөх боломжтой байгаа шүү. Бас байгууллага, албан байгууллагын бас хүүхдүүдийн баяр эцэг эхчүүд баярлуулах гэж хүүхдүүдэд дууддаг шүү дээ. Тэнд байж болно. Миний хувьд болохоор маш гоё, үнэхээр гоё байлаа. Тэгээ давхар давхар сая парк дээр зөндөө эцэг эхчүүд бас хүүхдүүдэд давхар баярлуулад аль аль нь л аз жаргалтай байлаа. За. Миний охин энд аав ээж хоёргоо хүлээгээд бас жаргалтай байна даа. Миний охин Пабло хүлээгээд үзүүлчих.